За баярлалаа. Тэгэхээр нөгөө Бацхөрөг гишүүнтэй бас санал ерөнхийдөө тавцсан байгаа учраас энэ дээр нэг тодруулаад асуучий. Тэгэхээр засгийн газрын хуралдаанаар энэ агаарын бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр гэж том хөтөлбөрийг 3 сард баталсан байгаа. Тэгээ энэ бол хоёр үе шаттай явагдана гэд 9.9 их 80 төгрөгийг гэд саяас хоёр орлог гишүүн маань хэлж дээ. Тэгээд хамгийн гол нь эн маань цаашдаа яг хэрэгжээд ингээ бодлогоороо явахдах ёстой. Өнөөдөр яг агаарын бохирдлыг бууруулах дээр 5 тэрбум төгрөг тавигдсан бол энэ агаарын бохирдуулсны төлбөрт авдаг мөнгөний 20% тэнцдэг ийм мөнгө байна. Тэгэхээр өнөөдөр энэ 5 тэрбум төгрөг дээр бас нэмэлт санхүүжилт нэмэгдсэн үү? Цаашид одоо энэ 2021 он хүртэл манай энэ агаарын бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийн асуудлыг шийдвэрлэхтэй тустай ингэж мөнгө тавихаар явж байгаа юу? Яаж шийдвэрлэх гэсэн бодлоготой явж байгаа вэ гэсэн тэр тодруулж илж өгнө үү? За, оюун харал сайдын микрофон. За, сарамчим гишүүний асуултанд хариулъя. За, агаарын бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг бид засгийн газрын хуралдаанаараа баталсан. За, бас сайн хөтөлбөр болсон. Бид нар нийслэл хоттойгоо хамтраад энэ чиглэлээр хэвлэл мэдээллийн байгууллага олон нийтэд бол нэлээд гайгүй сурчлага хийсэн. За, энэ арга хэмжээнд зориулж одоо гарах хөрөнгийн гол их үүсвэр бол бид түрүүн хэлсэн 9.9 их 80 төгрөгийн төвд цэвэрлэх байгууламжийг шинжлэх арга хэмжээнд 650 тэрбум төгрөг зарцуулагдах. За, энэ бол концессор хийх ийм ажил байгаа. Хог хаягдлаас эрчим хүч үйлдвэрлэх үйлдвэр байгуулах арга хэмжээнд зориулж 350 тэрбум төгрөг концессор хийгдэх ийм одоо төслийн шахсаалтанд орсон байгаа. За, нүүрснээс нийлэг хий үйлдвэрлэх үйлдвэр байгуулах арга хэмжээнд зориулж 5 их 80 төгрөг шаардлагатай гэж одоо салбарын эрдэмтдүүд бол ингэж үзэж байгаа. Ажлын хэсэг нь бол ингэж үздэг. За, хэрвээ үнэхээр одоо хий үйлдвэрлэх асуудал өөрсдөө их орондоо шийдвэрлэж чадах юм бол байгалийнхаа хийг ашиглах юм бол бид нар одоо эрчим хүчнийхээ асуудлыг шийдвэрлэх, дулаан халаалтын асуудлаа шийдвэрлэх ажил бол нэлээд хөнгөрнө гэж үзэж байгаа. Тэгэхээр энд бол дорвитой одоо хөрөнгө гаргах шаардлагатай гэж үздэг. Гэхдээ бидний одоогийн байдлаар энийг бол бас гадаадын их үүсвэрээс хайх шаардлагатай гэсэн ийм одоо төсөв төлөвлөгөөг бол оруулж ирсэн байгаа. За, арьс шидний үйлдвэр, ноолуурын үйлдвэрийн парк 72 тэрбум төгрөг шаардлагатай. За, энийг бол улсын төсөв, гадаадын зээл тусламж, хувийн хвшлийн хөрөнгө оруулалтын оролцоотойгоор хамт шийдвэрлэх шаардлагатай гэж үзэж байгаа. За, 10 аймагт дулааны станц барих 325 тэрбум төгрөгийг гадаадын одоо зээл, хувийн хвшлийн оролцоотойгоор шийдвэрлэнэ гэж ингэж оруулж ирсэн байгаа. За, Баян Ошуу сэлбийн дид төвийн инженерийн шугам сүлжээ байгууламжийг шинчлэх асуудлыг шийдвэрлэхэд 220 тэрбум төгрөг шаардлагатай. За, энийг бол гадаадын зээл тусламжаар хийх шаардлагатай гэж үзэж байгаа. Улаанбаатар хотын гэр хорооллын 68,000 хэрэглэгчийг 4 киловатт чингийн болон одоо боломжийг бүрдүүлжих арга хэмжээлж бид нэр 102 тэрбум төгрөг одоо шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. За, тэгээд энэ одоо асуудлуудыг нийтдээ бид нар шийдвэрлэхэд Улаанбаатар хотод бол өнөөдөр байгаа 228 халаалтын зуух, өөрөөр хэлбэл нам даралтын зуухыг шугамд холбох ажлыг шийдвэрлэхэд 91 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн ийм төсөв бол гарсан байгаа. Тэгээд энэ одоо мөнгийг бол бид нар нэгдүгээр зарим нь бол улсын төсвөөс, зарим нь бол одоо гадаадын зээл тусламжаар хийх ийм шаардлагатай гэж үзэж байгаа. За, өнөөдрийн байдлаар бидний хамгийн одоо нэгдүгээр ээлжинд ярьж хийж байгаа ажил бол төв зэрлэх байгууламжийг шинчлэх, төслийг хэрэгжүүлэх, гүйцэтгэгчийг одоо сонгон шалгуулах ажлыг цаг хугацаанд нь яаралтай хийхийг холбогдох юм. Нийслэлийн одоо удирдлагуудад бол агарын бохирдлыг бууруулах үндэсний хорооны зүгээс бол үүрэг даалгавар болгож өгсөн. За, энийг бол хугацаанд нь одоо хийх шаардлагатай гэж бид үзэж байгаа. За, энэ жилийн одоо төсвийн тодтол дээр бол бид нар агаарын бохирдлыг бууруулахад зориулж 5 тэрбум төгрөгөө бол ашиглаад дууссан. Одоо бол нэгч төгрөг тавиагүй байгаа. За, бид нар бол дараагийн төсөв хэлцэхэд түрүүний хэлдэг агаарын бохирдлыг бууруулахад зориулж авж байгаа 30 тэрбум төгрөгөө одоо бүтнээр нь сагуучлалтандээ зориулж тавилсаа гэж бож байгаа. Өөрөөр хэлбэл энэ агаарын бохирдлыг бууруулах арга хэмжээнд одоо төлөвлөсөн арга хэмжээг шийдвэрлэхэд улсын төсвөөс 201 тэрбум төгрөгийг энэ 5 жил шаардлагатай гэж бид төлөвлөсөн нь бол
яг хуулиар авж байгаа 30 тэрэм төгрөгө бүрэн бүтэн төсөвт нь одоо суулгаж өгөөч л гэсэн ийм асуудлыг оруулж ирсэн. Тийм учраас манай мэрэгжлийн банкны орооны хувьд манай банк орвол энэ асуудал дээр илүү анхаарал хандуулж шийдвэрлэж өгөх шаардлагатай байгаа. Тэгээ бүсээ чангалж байгаа яг энэ цаг үед нь энэ асуудлыг бас ярьсангүй. Энийг бол одоо боломжтой болсон үед нь ямар ч байсан нэхэж авах шаардлагатай байна л гэж одоо үзэж байгаа. За энэ хүртэл бид нэр Батөр гүшүүний төрийн хэлгээр санга байгуулад банк орогоороо батлаад ингээд цаашаа явуулъя гэсэн бодолтой байна. За тэр үүштэй гүшүүн